байсан элднийх нь салхинд нурсан болгос босоогүй байхад харамсан сүмнийх нь үзүүрт оногцсон удам сэргээгүй байхад мөнх тэнгэрийн хүчин дор мэхийн хөндөл миний Монголыг цэргийн дугуйчийн эрдэмийн чуулга 86 дахь жилийн өвөл цагийн нээлт Туацийн цэжинэ анхуда төрөн бүтээсэн 2006 оны шилдэг уран бүтээл Чингис хаан рок дүү дахин тайзнаа.